Пак Чо Вукийн бүтээл. Old Boy, Thirst, Stoker зэрэг кинонуудаараа алдаршсан найруулагч. Зоримог өнцгийг харуулахаар ирлээ. Үйлчлэгч.